2009 онд гарсан Orphan хэмээх сэтгэхүйн аймшгийн кинод өгүүлэгддэг үйл явдал Америкийн нэгдсэн улсын Индиана мужийн нэгэн гэр бүлд тохиолджээ. 6 настай Украин охиныг өргөж авсан эмэгтэй эхэндээ хүүхдээ хайсан хэрэгт буруутгагдсан боловч тэрээр охиноо 22 настай сэтгцийн өвчтөй одоо эмэгтэй байсныг нь олон нийтэд дэлгэсэн байна. Гурван хүүхдийн ээж болох Кристин Бернет нь олон хүүхэдтэй өнөр өтгөн гэр бүлтэй болох хүсэлтэй байсан ч дахин хүүхэд төрүүлэх боломжгүй тул нөхөртөөгөө зөвлөлдөн хүүхэд өргөж авахар болсон нь тэдний амьдралын хамгийн том алдаа болжээ. 45 настай Кристин Барнетт, түүний экс нөхөр 43 настай Майкл Барнетт нар үрчилж авсан Украин гаралтай Наталия Грис хэмээх охиныг Индиана мужийн Лафайет дахь орон сууцнд хайж сарын дараа Канада руу нүүсэн байна. 3 жилийн турш ганцааран нь орхисон хэрэгт тэдгээр хүмүүс татагдсан байна. Өргөж авсан охиноо хайж явсан хэрэгт буруутгагдсан боловч тэрээр уг нэхэмжлэлийг няцааж, бид нар залилангийн золиос болсон гэж мэдэгдсэн бөгөөд тэдний өргөж авсан охин нь үнэндээ насанд хүрсэн сэтгцийн өөрчлөлттэй одоо эмэгтэй бөгөөд түүгээр ч үл барам өөрсдийнх нь амьд хүрэхийг оролдсон хэмээн мэдүүлэг өгсөн байна. Тэд 2010 онд 6 настай гих Наталия Грисийг Флоридагаас үрчилж авчээ. Түүнийг анх үрчилж авахад их айсан, сандарсан байсан бөгөөд тэрээр алхаж чадахгүй их өрөвдөлтөй байсан нь Кристиний өрөвч сэтгэлийг хөдөлгөж үрчлэгдэх гол шалтгаан болсон байна. Тэрээр охиныг үрчилж авахдаа бичиг баримтыг үзэхэд түүний талаарх мэдээлэл бараг л байгаагүй. Хосууд Наталия охины сэтгэл санааг засаж шинэ гэр бүлд дасгах зорилгоор олон зүйлсийг хийхээс гадна Дисней ертөнцид аваачин гурван дүүтэй нь хамт цагийг зугаатай өнгөрүүлж байв. Тэд далайн эрэг дээр байхад хамгийн анх хосуудыг хэлэх үггүй бодол шоконд оруулсан үйл явдал болсон юм. Гурван хүүхэд нь далайн усанд орж тоглож байхдаа Наталиаг хамт тоглоно хэмээн дуутахад Наталия гэнэт босож гүйж эхэлжээ. Үрчилж авч байхад алхаж чадахгүй байсан охин нь гэнэт гүйхэд Кристин охиныг хараад айх сэжиглэх зэрэгцжээ. Наталиаг далайн усанд ороход нь Кристиний илүү их айдас төрж эхэлсэн бөгөөд хүүхэд гэхэд түүний бие нь насанд хүрсэн эмэгтэй хүний биетэй ойролцоо. Түүний үсэнд хүртэл насанд хүрсэн хүнийх шиг харагдаж байв. Мөн тэрээр хүүхэлдэйн тоглоомноос зайлсхийж аль болох өсвөр насны охидын хамт олонг хайх бөгөөд Украин хэлээр том хүн шиг ярьж байсан нь хамгийн ихээр гэр бүлийг айлгаж байсан байна. Хэдийгээр олон хачирхалтай үйл явдал гарч зарим биеийн шинж нь насанд хүрсэн хүнийх шиг байсан ч түүний царай яг л хүүхэд шиг байсан тул Кристин хүүхэд хэмээн итгэсэн байна. Өргөж авснаас жилийн дараа тэрээр ээж болох Кристинийг цахилгаан удастай хашаараа түлхэж, кофенд нь хортой цайруулагч нунтаг хийж, Майклыг унтаж байхад нь хутгална гэж сүрдүүлэх зэргээр хачин авир гаргаж эхэлжээ. Хожим нь шалгалтаар Наталия гэх охин 2003 оны 9-р сарын 4-ний өдөр Украины гэр бүлд үрчлүүлж байсан бөгөөд үрчилж авсан эцэг эх нь гэнэт түүнийг орхисон байна. Кристин Daily Mail-д өгсөн ярилцлагад тэрээр зураг зурж байхдаа гэр бүлийнхэн гишүүдийг хөнөөж, тэдний хөнжлөөр ороогоод арын хашаанд хаяж байгаа утга бүхий зургийг зурдаг. Бид унтахдаа гэрийнхээ бүхэл хурц үзүүртэй зүйлсийг нууж унтдаг байсан. Тэр ч бүх хил кофенд хортой цайруулагч нунтаг хийж байхыг нь хараад түүнээс юу хийж байгааг асуухад би чамайг алгах гэж хичээж байна гэж хэлдэг байсан гэж. Мөн тэрээр Наталия бол насанд хүрсэн эмэгтэй хүн. Түүний сарын тэмдэг нь ирдэг. Том хүнийх шиг шүдтэй. Тэр манад ирснээс хойш 1 см ч өсөөгүй хэмээсэн байна. Эдгээр явдлуудын дараа Наталияг тэдний амьдардаг дүүргийн сэтгцийн эмнэлгийн хараа хяналтанд ор байлгаж эхэлсэн билээ. Улмаар сэтгцийн эмч нар Наталия Грисийг 1989 онд төрсөн болохыг баталж шүүхээс түүний төрсөн гэрчлэгийг өөрчлөхийг шаардж. Гэвч өнгөрсөн 9-р сарын 11-нд Наталиягийн 2010 онд буюу айлд өргүүлэхийн өмнөхөн хийлгэсэн ясны шинжилгээнд дээр үндэслэн Майкл Кристин нарыг хүүхдийн эсрэг гэмт хэрэгт буруутган шүүхэд дуудсан байна. Гэрчийн мэдүүлэг болгон ашигласан тэрхүү шинжилгээг Наталиг хүүхэд гэж тодорхойлсон байж. Майкл Кристин нар тэрхүү шинжилгээний үр дүн хүлээн зөвшөөрдөггүй бөгөөд өргөмөл охиныхоо залилан илчлэхийн тулд эцсийн хүртэл явна гэдгээ хэвлэлийнхэнд ярьжээ. Шүүхээс хосуудын асран хамгаалагчаас татгалзах өргөдлийг хүлээн авч Наталиаг асран хамгаалах эрхийг хэрэгсэхгүй болгосон байна. Кристин Наталийг насанд хүрсэн хүн болохоор төрсний гэрчлэгээг нь өөрчлөхийг шүүхээс шаардаж байгааг. Уг үйл явдал нь 2009 онд гарсан Orphan хэмээх сэтгэхүйн аймшгийн кинонд өгүүлдэг үйл явдалтай тун төстэй учир та бүхэн тухайн кинон дээрээс дэлгэрэнгүй үйл явдлыг үзэх боломжтой юм байна.